Би та нарт шүрээ танилцуулъя гэж бодлоо. Миний шүр яг энд байна. Миний шүр энд байна. Тийм. За та нар харуулъя. It's my шүр. Би өөрөө хийсэн шүр гэвэл энэ байна. Учир. Одоо юу гэнэ? За миний энд байна. Би та нарт нэг юм харуулъя. Би ингээ орондоо байранда бай. За юу хөөрхөн боо энэ усгууд нөхөд аймар ингээ яагаад ийм жоохон байгаа бодсон. Би ингээд хүүхдүүдтэй найзууд хийж зорж усан. Энэ дандаа цагаан үе энэ орчиж. Энэ ингээ хоёр ягаан өнгө нь орчихсон. Энэ цагаан аймар аймар гоё гоё юм. Үлдсэн байхад миний тэгэл дээрээс энэ байна. Энийг манай найз аялан өгсөн. Би одоо аялахад энийг өгч. Тийм. Ерөнхийдөө бол ийм байна. Та нар энэ хөөрхөн байна уу эсвэл үгүй хөөрхөн байна уу гэдгийг одоо мэдэх ёстой заавал. Тэгээд би та нараа таалагдсан байж байгаа. За одоо хэдүүлээ би та нар шүрэнд дуртай юу? Би заавал ийм их дуртай биш л дээ. Гэтэл яг шүр хийлгэх дуртай. Тийм л дээ. Гэхдээ энэ гэхдээ аймар хөөрхөн байгаа бүр аймар cute. Cute. Оо та нар нээрээ энийг харуулга юм уу? Энэ аймар өвөрмөц. Аймар үсэг. За би яагаад ингэж зогсоогоод байгаа вэ гэвэл миний За. За за. Одоо хэдүүлээ гэнэ аймар cute юм.